Манайхаа манай жүжигэн дээр Ибагийн хийсэн зургийг хардаа. За, би та нарт нөгөө камераараа харуулъя заяа. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Амар гөрөн болсоогаад энэ ингээд цаана ийм номын тээвэр ахгүй юу? Тэрэн дээр Иба ийм даав ингэж тогтоож байгаа, дээр нь зурсан юм. Энийг хардаа, энэ ингээд даав. Манай жүжиг маань Grinch гэдэг нэртэй жүжиг байна. За, тэгээд энэ хараа, манай хот, энэ манай Grinch хэсэг. Вау. Хөө, энд хараа. Тэр хөөх юм, энэ манай хүүхдүүдийн энэ цаанаага өрөөг ингээд бүтээсэн байна. Хөөх юм би ба нэрээ. Мэдрэмжтэй хар зэлэг шүү. За, та нартай тэгээд тэр vlog хийж үзүүлж чадахгүй л ах. Гэхдээ яг уу хийж үзүүлэх чинь оо ямар хөөрхөн юм бэ тэр хадаа. 멋진 여자였죠? 네. 다음 순서는 네, 아유 좋아. 이제는 엄마 아빠도 다 들어가요. 빨리 이제. А одоо яг 12 сарын 29-ний 7 цаг бол өнгөрч байна. Бид нар сая юугаа яагаад musical ээ тавиад тэгээд тараад гэртээ харж байна. Йоо, хүүхдүүдээрээ сая бүр амар бахархаад яг уйлангаал аллан гэд би бүр ингээд ийм тайзан дээр гараал ингээд амар ийм сандарч мандраал оюутан байхдаа ингээд шалгалтын өмнө ингээд яг ингээд гиз өвдөөдөж байгаа юм шиг эсвэл ингээд л амар сонио зүрх ингээд амар хүчтэй өслөө зөкслөж байгаа юм шиг тийм мэдрэмж аваагүй амар удацсан байна. Тэгэл яг зүгээр бэлдүүлж байгаа л за одоо яг хий да гэл тэгсэн чинь миний бүр ингээд зүрх бүтг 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 гээл тэгэл ингээд гиз амар мушграал ингээд базлаал яг ийм бүр яг гүйлгэж байгаа юм шиг өвдөөл тэгэл ёо, ямар сони юм бэ? Ёо гэлээ өөр өмнөөс нь баярлал. Тэгэл манай хүүхдүүд үнэхээр сайн хийсэн, амар хөөрхөн хийсэн. Дааш нөгөө нэг copyright-наас олж зарим бичлэгийг оруулах гэж магадгүй баг орохгүй бах төө. Тэгээ жоохон бичлэг л яаж ямар тач нэг сар бэлдсэн. Ингээд том ажлынхаа ард гарлаа, сайхан байна. Гоё л байдаг байна. Одоо тэгээд маргаашнаас яг ажиллаа тараад гэртээ ирээд яг нэг хэмнэлтэд орхон дээ. Тэрний орно тэгэл өмнө нь хүүхдүүдтэйгээ бэлтгэлээ хийгээл тэгээд гэртээ амар жоо хориж чараад ядраал унтаал өглөө нь яаж одоо бодоход тэд нар маань ёстой гоё юм байж дээ. Ингээд нэг юм дуусгаар үргэлж ийм гуниг харуулсал төрөх юм да тий. Юунд ч гуниглаад байгаа. Миний арьс бүр гэлтганж шít. Амар сэвхтэй. Гэтэ яг та сэвхтэй юм чи яг та гэлтганж л байвал ядаж.